За юу яа чи би презентацийн ашиглах байх болохоор гэрдийн асаа чи. Залуучуудын нүдэн хараад ярмаарай. Аа за за би нэг гэрэл дос чаалгээ та нарын нүдийг олж харахгүй юм л да. За тэгээд ингээд юу үнэхээр сайхан үйл явдал болж байна. Би одоо зөвхөн боловсчтын зүгээс бас театр энэ танхим заалыг шигсэн одоо их сайхан сонгоцсон байна. Ингээд би тэндээс харж одоо би юу ч харахгүй. Тэндээс харж байхад маш юм сайхан модерн юм нөхцөл байдал харагдчихсан. За илтгэлүүч гэсэн маш сайхан сонирхолтой явж байна. Төрөө батгүй үйл үү тийм ээ. Хөө сайхан илтгэл тавилаа. Тэгээд надад юу таалагдав гэвэл яг илтгэлээ тавьж дуусаад сонирхолтой илтгэл тавьж дуусаад ингээд сэтгэлийнхаа үгийг хэлж байгаа нь маш их таалагдлаа. Ер нь зөвөр батгүй бид нар энэ одоо TEDx-ийн энэ нэр дээрээс биш дараа нь бас олон энэ нэр дээрээс нэрийг сонсох байх гэж бодлоо. Сайн нинжэ ярьлаа. Би нинжэг сайн энд гарч ирсэн танилаа да баг болох нь мэддэг. Одоо тэгээд сайн танилаа. Тэгээд бас мэдээж бодсолтойгоо тавьж байгаа. Би энэ богино хугацаанд одоо яаж энэ ийм удаа тэмдэг ярих юм бол гэсэн чи үгүй байх юм байна. Ерөөс айгүй богино хүн. Өгөөдөр яриад яг гол зүйлээ мессежийг шууд ингээд өгсөж байгаа юм ингээд харлаа л да. Тэгээд би энэ нэг залуусын давлаа гэдэг бас нэг хөдөлгөөнийхэндээ уулзч байсан. Тэндээ оролцож байсан байна уу? За би залуусын юм хөдөлгөөнийхэндээ уулзч байсан. Яг тэндэр мөрөөдлийн тухай ярьсан. Тэгээд би тэндэр ингэж хэлж ирсэн юм байна. Хинд ямар мөрөөдөл байна? Түүнд тийм л ирээдүй байдаа гэж би уншиж байсан. Тэр их үнөө үг юм билээ шүү. Би ингээд бодоод байсан чинь мөрөөдлүүдтэй хүрсэн байсан. Гэт би бацуур дараа хамт оролцож байсан байхгүй. Тэгээд би бацуур дараас Бацуур дараа та мөрөөдлөд өрсөн гэсэн чинь бодож байснаа бас өннөнгөөс хүрээд илүү гарцсан байна гэдэг ингээд хэлжсэн байхгүй. Тэгэхээр том мөрөөдөл хэрэгтэй байна гэж би яг тэр хүмүүстэд ингээд хэлжсэн. Тэгээд сая нинжа бас нотлоо л да. Яг багтаа мөрөөдөжсэн зөвлөдтэй үнэхээр ингээд хүрцэн байгаа багтаа санагдсан. За би та нар ч гэсэн бас хэлмээр байна. Том гэж хэлтийн болоорой. Хэрэв том бид нар арай томын мөрөөдөл гэсэн бол илүү одоо супер болох байсан байж та гэж харамсан бодох юм байна лээ. За тэгэхээр ингээд миний хувьд өнөөдрийн Энэ TEDx одоо энэ үйл ажиллагаанд ингээд илтгэгчээр оролцогчээр ингээд нэгдэж байгаа нь бол том санаандгүй зүйл болсон. За нэгэн хэдэн өдрийн өмнө одоо аймгийн баруун цэцэрлэгийн намын газар дээр хэдэн залуусаа хүүхдүүд надад хасаад байгаа таван TEDx илтгэл тавихгүй гэдгийгсэн. За би дуртай зөвшөөрсөн. Яагаад гэвэл одоо ингээд залуусын тэгээ ер нь хүмүүс болоод ярих дуртай байдаг л да. Илтгэл тэмүүлэл одоо хүсэл мөрөөдлөөр жигүүлсэн хүмүүстэй Ярин гэдэг бол тийм насны хүмүүстэй байдаг үнэхээр сайхан зүйл гэдэг болохоор би ямар ч бод санах юм багхгүй. За тийм яа гэдээ хэлсэн багхгүй. Тэр TEDx гэдэг үгээ ч анзаараагүй. За тэгээд аймаг орлогчдоор янз бүрийн үйл ажиллагаан дээр ярьдаг. Би одоо их сайхан аймагт тоочтой холбооны зүгээс төхөн болоод тэмцээн дээр одоо нээж үргэлжлүүлж ингэ явж байгаа. За тэр шиг цагийн болохоор нөгөөдгөө ингэж ярьчихна да. Ямар сэдвэр ярих вэ гэж зөвхөн боловчтойс нь асуусан чинь хүүхдүүд ер нь амжилттай одоо мөрөөдөл тэмүүллийн талаар сонсох дуртай байдаг хэн. За тэр амжилттай талаар ярьчихсан сайхан сэдвэр байна. Ингээ ярьчихаа байж гэсэн баггүй юу? Тэгээ яг нэг нэг үгэд одоо нэг тулаад ирэхээр юу хэлээ гэдэг ингээд харсан. Тэгээд энэ Facebook дээр зарж гараад ирсэн чинь манай охин таны бодож байгаа шиг нөгөө нэг ярьдаг зүйл биш шүү. Тэр чинь ингээд тодорхой дэг зайхтай ийм системтэй юм байдаг гэж хэлээ. Тэгээд би харахгүй юу. Тэгээд ингээд харсан чинь TED гэдэг нь юу юм? TEDx гэж юу юм? За энэ бол ингээд өөр юм гэсэн дэг журамтай, зайхтай, философитой, үзэл санаатай дэлхийн нийтийг хамарчсан юм бүр хөдөлгөөн үйл яц олчихсан юм байна. Аа тэр одоо үгүй гэж байгаа би ингээд өөрөө ойлголоо л да. За тэгээд том сэдвээр ярихад мэдээж одоо 18 минутын хугацаа өгсөн. За би хамгийн дуршлахгүй л гэж бодсоор надад зохион байгуулагчийн зүгээс 2000 ийм гэдгээ ойлгосон. За тэгээд ямар ч хэлсэн за том чин сэтгэлээсээ ярья гэж бодсон. Яагаад гэвэл тэнд одоо сууж байгаа залуус ямар хүмүүс ирэх бэ ойлгоод авцсан. Тэгээд чин сэтгэлээсээ ярья гэж бодсон. Яагаад гэвэл би нэг Стэнфордын дэлхийн алдартай коллеж тийм үү тэрний төгсөлтийн Одоо баяр дээр Стив Джобс бүгдээрээ Стив Джобс юм гэж сая олон нэр гараад ирсэн. Нэг сайхан илтгэл тавьсан байдаг. Үнэхээр чин сэтгэлээсээ тэр том амжилтанд хүрсэн хүн өөрийнхөө амьдралд одоо тохиолдсон тэр өнөг гутрал, алдаа, оноо тэр баг хүмүүсээс ч гэсэн нууж авах зүйлүүд ч гэсэн илэн далангүй ингэж яриад юм сайхан алдартай илтгэл болсон байдаг. Магадгүй тэр Стив Джобсын илтгэлийг сонссон тэр Стэнфордын төгсөлтийн оюутнууд төдийгүй, Америк оюутнууд төдийгүй түүнийг одоо мэдээллийн системээр одоо үзэж байгаа өнөөдөр ч гэсэн үзээ сууж байгаа дэлхийн олон үндэсний олон залуучууд та нар шиг одоо ингэж мөрөөдөж байгаа тэмүүлж байгаа олон залуус үнэхээр одоо ингэж тэмүүлэл өгсөн санаа өгсөн ийм үйл явдал болсон байхаар гэж би боддог. За тийм болохоор би бас ингэж тэр нэг нэг үг ингэж ярьж байгаа л да. Тэр илхэл эхлэхдээ өгч эхэлдэг үг би Стэнфорд шиг ийм алдартай одоо сургуулийн одоо төгсөлнөөр үргэлж байгаа үнэхээр баяртай байна, бахархалтай байна. За гэхдээ би та нарт нэг зүйлийг ноолгүй хэлчихье. Би ямар ч коллеж төгсөөгүй юм байгаамаа гэд яг тэгж ингээд
тэр алдартай итгэлээ эхэлж яснаг би мэдэх юм байна. За би тэгээд өөр одоо амжилтыг төрч юу ярих вүлээ одоо нэг том сэдвүүд ярьж болох юм байна гэдэг юм ойлгоцсон. Тэгээд ингээ харснаа өөрийнхөө тэр фэйсбүүк дээр танилцуулгыг харсан да амьд орлогч дараа бибэс телевизэг үүсгэн байгуулж ирсэн амьгийн болгоотой холбоотой тэргүүн гэдэг ингээ гурав хүчснийг хараа. За яг энэ сэдвүүдээр би өөртөө ингээ тохиолдсон амжилтын талаар ярьчихвал тэр бас нэг энэ одоо үйл ажиллагааны агуулганд нийцэд үтэнгөөх баха гэдэг ингээд би бодсон юм байна. Мэдээж би одоо Стив Джобс шиг агуу их бүтээсэн юм шиг биш ч гэсэн надад одоо өнөөдөр би 45 оноос үржээ. Энэ хөрх хугацаанд бол олон одоо алдаа оноо дамжиж амжилтыг чөржсэн тэрнээсээ ярьчих яа гэж ингээд би бодсон. За би тэгээ яриага эхлэх өмнө бас нэг зүйлийг хэлмээр. За өнөөдөр энэ сууж байгаа залуучууд бол бидний үеиг бол маш сайхан боломжтой. Би бол одоо 70-аад онд төрсэн, 80-аад онд төрсэн, 90-аад он, 2000-аад оны хүн үед бол одоо миний итэр залуу нас ингээд өнгөрсөн байдаг. Одоо энэ сууж байгаа олон залуучууд бол би эргэлзэхгүй байна. Харвард сурыг, Кембрижд очие, Австралид мэрэгчлээ эзэмшээ, Италид очиж сурыг гэдэг юм уу. Ийм олон зүйлүүд яг өнөөгөөсөө бодоод сууж байгаа. Бидний үед бол тийм байгаагүй. Ерөөсөө би одоо ингээд сургууль төгсөөл яаж мөнгөтэй болох вэ? Яаж одоо маргааш хоол ундны мөнгөтэй болох вэ гэдэг шилжилтийн нийгмийн ийм үед бид нарын залуу нас өнөхөр ингээд өнгөрсөн байдаг. Зөвхөн ингээд мөнгөний төлөө явдаг, яаж одоо маргааш одоо халаасандаа мөнгөтэй байх вэ? Ер нь яаж баян хүн болох вэ гэж ингэж бодож явдаг тийм л үе байсан та. Нийгмээрээ л тийм байсан. Би тийм залуусын нэг байсан. За тэр үед манай нэг ах, миний нах цах их бол тэгэхээр мэдэх ах тас зүгийн бол тэгэхээр зарим одоо манай багш нар энэ төрөл мэдчихэв. Одоо өнөөдөр одоо жирийн үйл явдал болчиход байгаа энэ кредит систем дээр суулгад энийг одоо Монголд анх оруулж хэрэгжүүлсэн Монголын компьютер техник менежментийн сургуулийг анх үүсгэн байгуулж байсан аймаг гисэн байгуулж байсан ийм одоо манай аймгийн нэртэс ихэдүүдийн нэг ийм хүн байсан. Тэгээд би тэр ахтайгаа ойр ийм дотн байдаг байсан л та. Тэгээд надад хасаа чи мөнгөтэй болоё гэж ингэ бити бодоо. Чи зүгээр л дуртай ажиллаа, хүссэн ажиллаа, чаддаг ажиллаа хий. А тэгээд тэр нэг өдөр мөнгө чамд хүрээд ирнэ. Тэр өдөр чамд алдар, нэр, боломж, амжилт ингээм ирнэ гэж над хэлжсэн байхгүй юу? Яг үндэ над бол тухайн үед одоо мөнгөний төлөө явжсэн надад залуу өндөд тэр нэг чинь үнэмшлээ сонсогдож байгаагүй. За гэдэг ихтэй амьдралын явцад одоо ах маань бол талигч олцол доо. Тэгтээ би тэр хийсүү байн ингээ санаанд орж идэг. Янц үрийн амжилтанд төрөх үед тэр үг дандаа ингээ бодогдож байдаг. За бибис телевиздээ хэдэн минут тоо байна одоо? Надад хэдэн минут тоо байна? Одоо 2 цаг 5 минут болж байна. 15 байна уу? За ингээд 13 минут. 13 минут. За тэгээд ингээд бибис телевиздээ холбоотой би жишээ хэлье гэж бодлоо доо. За бибис телевиздээ бол би үсгэн найз нарын хамт байгуулж байгаа. Өнөөгийн засаглар Батсуур битээр найзуудын хамт байгуулж байгаа. Гэхдээ бид нар тэр одоогийн шиг дарга нар байгаагүй 10 жилийн өмнө ингээд байгуулж байсан. Миний BBC телевизэд ажиллаж байсан 2 жил бол миний амьдралын хамгийн сайхан тийм үе байсан. Тэгээд үнэхээр би одоо яг нөгөө нэг ахихаа хэлснээр дуртай ажиллаа хийж байсан. Нэг л тэрийг байгуулад тэгээд тэр ажилд үнэхээр дур сэтгэлийн мэд татсан, урам зориг орж ирсэн. Хийж ирсэн одоо бид нар чи орой одоо энэ СБ-ийн ажиллаж байгаа залуучууд чинь тэр үед надтай хамт ажилладаг байсан. Одоо манай Бемба, Кадр хэн ч үлээд. Тэгээд тэр үед бол 30 мянган төгрөгийн цалинтай би цалингүй ингээ ажил хийдэг. Хийсэн бүтээсэн юм аа бол тухайн үед хүмүүс үздэг. Араа донд уух юм бол илүү сайн мэддэж байгаа. Тэр үед UBS, одоо TV-с 25 төгрөг цөөх хэдэн телевиз гардаг. Гэхдээ үндсний хэмжээ надад телевизүүд гардаг байсан. А нэг үе бол үнэхээр бүгдээр BBC-г одоо голлон үзэж ирсэн тийм үе байсан. Бид нар одоо янз бүрийн одоо контентуудыг бий болгож ирсэн. Бидний үзэх дуртай гэдэг киногаар дэлхийн шилдэг кинонуудыг гаргадаг байлаа. Нэстэг бөмбөг гэдэгээр волейболыг сурталчилсан тийм мэдээ ер нь тэгэл ингээд чат бол мат бол одоо янз бүрийн контентуудыг бий болгоод тэрийг нь одоо хүмүүс маш ингээд дурж үздэг байсан. BBC үг байгуулагдсан нь бол би нэг зүйл ихтэй байдаг. Олон зүйл хүмүүст өгсөн байдаг баг. Ямар ч байсан энэ хотын, энэ Баруун-Урт хотын Сукхбаатарчуудын амьдралын хэмнэл ритм гэж байдаг шүү дээ, тэ? Тэрийг өнөхөр өөрчилж чадсан гэж үздэг. Шинэ жил нь телевизээр гардаг. Дараагийн шинэ жил гоё харагдахын тулд тэр нэг 20 хүн биш, бүр аймаг дээр үздэг болохоор бүгдээрээ хоцсондоо анхаардаг болсон. Тэр гаднаас манай шинэ жилийн ах хүмүүсэнд ирсэн урлагийн дуучид нэвтрүүл өнөхөр гайхдаг шүү дээ. Танаа одоо шинжилч ямар одоо хотын шиг болдгийг мээр гихмичлэнгээр бол ингээд үнэхээр ингээд үүргээ гүйцэтгэсэн ийм л үйл ажиллагаанд оролцож байгаа та. Гэхдээ хамгийн гол юм нь юу байсан бэ гэхээр цалингүй ажилладаг байсан. Эхний 6 сар одоо ингээд юу яадаг? Ерөөсөө
өглөө 5 орчилж байдаг юм гээд нар болгоо ингээд ажиллаад байдаг. Гэртээ ирдэг ихнэр гүчиж ажил хийгээд байдаг цалин чам гээд ихэн ихнийхээ цалингаар ер нь хаасчлуул ингээд амьдэрч байсан. За тэгвэл яг байж байснараа залуу нь хаасчл өнгөрсний дараа хүмүүс үздэг болоод би зүгээр нууц айлээ. Яг тэр үед би Баруун-Уртт хамгийн одоо орлоготой хүмүүсийн нэг болж хөрчсөл та. А тэгээ амжилт нь ч үржсэн. 2007 онд байна уу да. BBC телевизийн 2 жил дээр явж байсан баг. Энэ аймгийн одоо ажил олгогчдын эцэгтэй холбоос олгодог Алтан шахар гэдэг маш нэр хүндтэй юм шагналд байдаг. Тэр шагналыг би үнэхээр авчихсан. За тэр шагналыг авсан алга дасчдаа үнэхээр ингээ чин сэтгэлийн алга дасчдаас би үнэхээр баярлажсан. Тэгээд нөгөө ярьжсэн мөн тэр бас нэг тодорхой хэмжээний амжилт бол яг нэг зэрэг хэржсэн. Тэгээ тийм болохоор би одоо дуртай зүйлээ хүссэн зүйлээ үнэхээр чин сэтгэлээсээ их надаас амжилтанд ойр байдаг юм байна шүү гэдэг ингээд хэлгэсэн. За өөр нэг зүйл нь волейболын холбооны тэргүүн. Тэр одоо 10 жилдээ ажиллаж байна. За яг манай волейболын холбоо бол өнөөдөр сайн ажиллаж байгаа, амжилттай байгаа, олон хүмүүс ажилладаг. Манай одоо насан туршдын бод хүмүүсийн баг өндөр амжилттай тэмцээнд оролцож байгаа та бүхэн мэдж байгаа. За гэхдээ би энэ бүхний ярих биш, би зөвхөн нэг волейболтой холбоотой нэг зүйлийг хэлгэсэн. Манай BBS гэдэг би яг тэр BBS сүхэл телевизэд ажиллаж байх үедээ BBS гэж волейболын клуб байсныг мэдж байна уу те? Зарим нэг хүүхдүүд бас санаж байгаа. 16 настай хүүхдүүдийг аваад за хэдүүлээ одоо ингэ улсын аварга болоё гэдэг. Ийм одоо ингэ дэврэм мөрөөдлөөр энэ сайн яриад байхдаа дандаа бүх юм дэврэм мөрөөдлөлтөд олоод байж шээ амжилтууд бол. Тэгэл ингэ эхэлж ирсэн. За бид нар явцын дундаа бол ерөөсөө ингэ юу яалаа л да. За улсын аварга бол болж бас ингэ харах чадахгүй маань за ямар ч гэсэн аймгийн аварга болоё. Манай аймгийн волейболын аймгийн аварга тэмцээн бол маш ингэ өндөр түвшинд болдог. Лигийн тамирчид үүдээ манай тамирчид нэлээд сайн. Тэгэл өндөр шагналын сантай ийм тэмцээн болоод ингэ үргэлжилж байгаа. Тэд аварга бол нэг түвшинд сүнхээр хэцүү байдаг. Манай тэр хүмүүс анх волейболын бүмд борчсон хүмүүс их үедээ нэг волейболоор хичээлжсэн гүнзгийрсэн сурвалтаа хүмүүс байгаа октодыг ч хадж чаддгүй байсан. Би 20,000 төгрөний бооцоо тавь нөгөөдөөч нь октод тажигчгаад унжаагаад явдаг байлаа. За тэгээ явцын донд октодоо шалждаг боллоо. Үе тэмнийхэн нөгөө волейболоор хичээлдэг байсан хүмүүстээ ч ам маань үздэг боллоо. А тэгтээ нөгөө тавьжсэн зоригтой хүрч чадаагүй. Аймгийн аварга бол чадлагүйгээр 2 гүйл медаль, 1 хөнгө медаль чадлагүй. Нөгөөдөөч нь дээдсрүүд аваад болоод явчихлаа. Тэрнээс Сукхбаатар 2011 онд бол Сукхбаатар аймгийн соёл урлагийн өдрүүд гэж болж байсан. Тэр үеэр хүмүүстээ таарат. Та нар чинь ингээд амбиц, хүсэл мөрөөдөл тэмүүл гэж байдгүй юм уу? Би одоо ингээд яг бид хэд ингээд хамтарч ажилласан энэ карьерийг зөв ямар ч нэгэн нэг хүсэжсэн зорилгондөө хүрч чадахгүйгээр анхныхаа зорилгонд хүрч чадахгүйгээр ингээд дуусах бүнэгтэй байна. Аймаг авраг болдгийг бол одоо та нар боломж байна. Та нар том сайхан залуучууд болцсон байна. Би өөрөө ч өгцсөн байна. Ур чадвар мэдээж байгаа хичээх юм болно гэж хэлсэн чинь тэд нар юм болцсон юм шиг байна. Тэгээд дараа сонсож байгаа бэлтгэл гарсан сургуу байсан. 2 сар маш ургуу билдсэн. За тэгээд тэр жилээ ирээд аймаг авраг болсон. Үнэхээр маш хэцүү өрсөлдөөний дунд тэмээ алтан медаль зүгээр. За тэгээд би маш их баярлж байна. А тэдгэр ч гэсэн баярлсан дээр манай нэг нь хинэлээд их хөш өдөө нэг нь тэгээд эдгээр дүүнер ч гэсэн энд байж магадгүй. Хосоохоо бид нар сайн төрүүлж гисэн яг үнэн нөө бид нэг итгэхгүй байна гэж ингэж хэлжсэн л та. Тэгээд би тэрийг үнэхээр баярлж гисэн. Би тэгээд юу гэж хэлж яанав бэ? Үнэхээр би хүсэж тэмүүлж явж байвал амжилтанд ирдэг. Амжилт зөвхөн мөнгө олоод баярлдаг биш. Зүгээр ингээд бас ингээд тэр хүссэн зүйлтэй бүх бол одоо үнэхээр сайхан баяраас хэлсэн байна гэдгийг би ингээд бас бодож гисэн. За, аймгийн орлогч дарга гэсэн одоо бас танилцал байгаа шүү дээ. Сайн ингээд бас хэлж дээ. За үнэхээр одоо Сукхбаатар аймгийн ажил үйлс өөрчлөг байгаа. Үнэхээр одоо энэ амжилтанд хүрэхдээ энэ 60,000 Сукхбаатарчуудын өөр хөдөлмөрийн үр дүнд одоо Сукхбаатар аймгийн маань ажил үйлс юм өөрчлөг яваа. Гэхдээ мэдээж ажил үйлс нь удирдлагын багтай бол холбоотой байдаг. За тийм болохоор намайг энэ удирдлагын багийн нэг гишүүний хувьд энэ тэнд явж байхад бол сэтгүүлч одоо янз бүрийн хүмүүс асуудаг л та. Танаа одоо багийн дуршлаг юу юм, арга барил юу юм гэж асуудаг. За тухайн үед нь би одоо зүгээр ингээд албаны үгээр ингээд хилээд өнгөрчихдэг. А гэхдээ би өнөөдөр таамагтал яг чин сэтгэлээсээ нэг зүйлийг хэлмээр байна. Энэ багт одоо ажиллаж байгаа одоо Бацур дарга тэргүүтэй юм залуучууд ингээд 8 жил өмнө гарч ирсэн. Тэгээ бид нар яг юу хийсэн бэ гэх юм бол ерөөсөө л хүсэл мөрөөдлөөрөө тэмүүлэлээр жигүүрлж ажилтгасаа. Одоо тэр одоо сонгогддог одоо улс төрчдийн байдал хандаагүй хин нэг нь таалагдах гэж юм ерөөсөө хийгээгүй хин нэгнээс оноо авах гэж ерөөсөө юм хийгээгүй. Яг одоо энэ нутгийн залуу хүмүүсийн мөрөөдчихсэн тэр зүйлээ хийх гэж авсан. Би зүгээр нэг жишээ хэлээ. Хамгийн эхлээд одоо би 7 жил өмнө хэм ярьж байгаа юм л да. Түү замбаруудыг ингээд нүүлгэж хэлжсэн санаж л авах.
гэл амгуулсан, тэр зэрэг цаг даавсан, карант хэрэгтэй нэг болол ийм болж байсан. Тэгээ манай аав нэг дөрчөөр гүч юм байдаг. Зарим нэг нь бол одоо мэдэх байх юм аймгийн бас ингээд төрийн ааланд олон жил ажиллаж байсан. Тэгээд хүний аав юм болохоор надад хэлжээс л хасаа та нар одоо ингээд энэ аймагт одоо хийх юм зөндөө байна. Толгомцсан асуудал зөндөө байна. Яагаад одоо ингээд хэл амтай ажилласан эхэлж байгаа юм бэ? Одоо дараа нь сонгогдно гэж бодохгүй байна гэх юм ийм утгаар хэлжсэн байхгүй аав юм. Би тэгээ хэлжсэн. Аава үнэхээр олон ажлууд бий. Тэгтээ хамгийн их чинь гэж бодчихсон тэрнээсээ л эхэлчихэв. А тэгэл хүмүүс юу гэж бодох нь хамаагүй. Яг ийм байдлаар явсан. Тэрийг хийчих юмсан, энийг хийчих юмсан гэсэн тэр зүйлүүдэд л хийж авсан. За одоо манай хоцрод багч янз бүрийн шин санаа гаргав. Өглөө 5 цаг болцсон. Би шөнө дунд 12-ийн үед өгөн энийг бодцсон. Тэгээд хэлэхгээд одоо шөнө дунд болсон ярьж чадахгүй заа бүдэсгүй 5 цаг ярьж чадаа тэгээд ингээд ярьдаг. За ийм мөрөөл тэмүүлэрэ чигүүлэл ажилласан. Хүмүүс таалагдах гэж юм ерөөсөө хийгээгүй. Өөрсөндөө таалагдсан, өөрсдийнхөө хүсэж байгаа тэр одоо нинж ингэж хийж явсан. Тэгээд бид нар мэдээж энэ хотын оршин суугчид, энэ хотын унган хүмүүс юм чинь а бидний тэр хийж исэн юм ихэнхдээ хүмүүс зарим нэгэн таалагдах нь хамаахгүй. Нэг л одоо хүмүүсийн нэг л дор амьдардаг хүмүүс юм чинь бас тэр хүмүүс явцдаа бүгдээрээ таалагдсан, ойлгосон. Тэгээд ард нийтээрээ бүгдээрээ дэмжиж хамтарч хөдөлмөрөөл энэ амжилтанд хүрсэн. Би энэ амжилтыг бол ингэж хэлмээр байна. Тэгээд би түрүүн за энэ бүх зөвлөд бол ингээд цаг болж байгаа юм тийм. 3 минут байна. За. За тийм ингээд хэлэхэд энэ бүх зөвлөдөд юу гэж хэлэх гэж байна гэвэл түрүүн тэр манай ахын хэлдэг дуртай зүйлээс хийн. Хүссэн зүйлээс хийн, чаддаг зүйлээс хийн. Тэгвэл чамд мөнгө төгрөг ирнэ, амжилт нэр ирнэ, алдар нэр ирнэ, хамгийн гол наад зардал ирнэ гэсэн тэр үг л одоо ингээд одоо ч гэсэн би яг энэ төр дээр энийг яриа сууж байгаа ч гэсэн ингээд надад бодогдчихэ. Би аль болох одоо тэр Стэнфордын төгсөлтөн дээр Стив Джобс чин сэтгэлээсээ ярьсан шиг өөртөө тохиолдсон юм чин сэтгэлээсээ таавганд ярьлаа. За Стив Джобс ч гэсэн бас нэг гоё үг хэлсэн байдаг юм билээ. Айсксон гэдэг хүн Стив Джобсын тухай ном бичсэн тэр номон дээр Стив Джобсын нэг үг яг ихнийхэн нүрэн дээр байдаг. Би их мөнгөтэй маш баян болохын тулд хизэж ажил хийж байгаагүй. Би гайхамшигтай бүтээгдэхүүнүүдийг хийхин төлөө ажлыг хийжсэн. Би дуртай зүйлүүдийг хийжсэн. А үнд одоо надаас хойш олон жил наслах компани би болохыг хүсэж би ажил хийжсэн гэж хэлжсэн. Үнэхээр ч үнээсээ хэлсэн баг. Үнэхээр ч тэгэл тэр хүн өнөөдөр өвд болсон бас. А гэхдээ өнөөдөр яг тэр хүний хэлснээр энэ үйл ажиллагаа нь явж байна. Ахаа би нэг зүйлийг хэлээ бас Стив Джобс тэр нэг ихтгэл дээр хэлжсэн байгаа юм. Би каллиграфи урлагт маш дуртай байсан. А тэр ингээд дуртай байсан, тэрээр оролцдог байсан нь бол одоо үнэхээр одоо ингээд энэ одоо iPod, iPhone гэдэг юм ийм дизайнчлаг одоо энэ Apple-ийн энэ бүтээгдэхүүнүүд гарахад үнэхээр шууд нөлөөсөн гэж боддог. Би каллиграфаар одоо сонирхдаг байсан нь одоо анхны гарч ирсэн үлдлийн мундаг системтэй одоо Macintosh компьютер гарахтаа шууд нөлөөсөн. Хэрвээ би тийм байгаагүй бол тэр компьютер гарахгүй байсан бахаа гэдэг ингээд хэлчихсэн байхгүй юу? За тэгээд ингээд би амжилтад яаж ойрхон юм байх вэ гэдэг талаар ингээд сэтгэлээсээ тавханд ярьлаа миний хэлж байгаа. Би одоо хамгийн яг энэ системээр яг хамгийн дуршлаггүй илтгэж чад хэр хүрсэн эсэхийг үл би мэдэхгүй байна. 18 минутад үнэхээр баг юм яриул би одоо зөндөл юм ярьмаар байна. Жишээлх юм бол би кинонд дуртай байгаагүй бол би бага насндаа найзуудтайгаа хамт кино үзлэг зэрэг цаг мөчөд маш гоё ингээд миний дурсамжинд явдггүй байсан бол би гунаажийн Аяр цан гэдэг хүний байдрын кино театр гэдэг хэсэг уншаагүй байсан бол жишээлбэл энэ бидний сууж байгаа кино танхим хэлэж а энэ лав өнөөдөр зов багтахгүй байсан гэж би хэлж чадна. Энийг бол одоо мөрчлөний зорилго. Мөрчлөний одоо зорилгоч манай хүрдэг гэсэн гол хөрөнгө оруулалт гэвэл ингээд шийдсэн. За гэлээхтэй 3 тэрнээс 4 жилийн өмнө энийг одоо би мөрөөдчихсэн. Мөрөөдлүүд аваад ингээд хүмүүстэй ярьдаг байсан. Дараа нь энэ кино театрын нээлтэнд манай нэг найз зөвлөнд ирчээд хэлжээсээ хосоо чамайг амлах энийг төсөлөө барьж явж байгаа чинь гарсны чинь дараа бид нар шалж ийсэн. Уг нь дажгүй романтик залуу байна. Гэхдээ дараа чи анхаар юм ярьж байна гэж хэлжээсэн. Тэгсэн чинь ерөөсө жил гарын талаа нээлтэнд чи оролцлоо гэдэг ингэ хэлжсэн багхгүй юу? Тэр шиг ингэ яриад байвал ингэ зөндөл юмуд байна. Тэгээ дараагийн TEDx ярилцлагандаа би сэтгэл өөрөм юм төөхийг бол бас ярьж чадаа шүү гэж хэлмээр. За бүгдээ